Засгийн газар зөрчлийн тухай хуулийг шинжилж найруулж улсын их хурлд өргөн барих харууллаа. 2017 онд батлагдсан энэ хуулиар зөрчил гаргагчийг шууд торогдох зохицуулалттай байсан. За харин шинжилсэн найруулгаар торохыг урьдлуулахгүй анхааруулдаг, зөвлөдөг болно гэж байна. За 2017 оноос эхлэн мөрдөгдөж ирсэн зөрчлийн тухай хуулийг шинжилж найруулж улсын их хурлд өргөн байхаар болоод байна. За хэрэгжээ 5 жил гаруй болсон ч энэ хуулийн алдаа дутагдал цөөнгүй байсан гэдгийг зүүн сайд хэлж байна. За тухайлбал зөвхөн торохыг хурдл болгодог алдааг засгаар уусан гэдгийг салбарын сайд нь онц байна. За тэгээ бид нар бас энэ 5 жилийн хугацаанд юу юу нь болохгүй байсан, яасан хийсэн бэ гэдэг дээр нэлээ ултаа сурт туслаа хийсэн. Тэгэхээр бид нар зөрчлийн хуулийг дандаа шууд торогдог одоо шийдэгдэх хуулийг ийм ойлголт нийгэмд байгаа. Энийг засах үднээс төр шалган тусалдаг, зөвлөдөг, гаргасан одоо тэр зөрчлүүдийн шууд торогдгүй байдлаар шалган туслах тэр чиг үүргээ хэрэгжүүлдэг байдлаар энэ хуулийг оруулж ирж байгаа гэдгийг товчлондоо хэлье. За энэ 7 хоногоос эхлээ иргэний нийгмийн байгууллага болон иргэдийн оролцоог хангасан хилцүүлгийг хийж олон нийтэд зөрчлийн хуулийн шинжилгээний талаар мэдээлэл өгөх юм байна. Зөрчлийн тухай хууль нь 200 гаруй хуулийн зөрчилтэй холбоотой хэсгийг багтаасан хууль. Иргэн аж ахуй нэгж ямарваа нэгэн зөрчил гаргасан тохиолдолд хуулиар шууд торогдог байсан. Харин хуулийн шинжилсэн хариулгаар үнийг болиулж байгаа нь дэвшил гэж онцлж байна.